13 дугаар анги төгсөв. За, болчихсон шүү, найруулагч. 25 хоног 6 ил бодитоор хассан байгаа. За, тэгэхээр манайхаа би орчуулгын киноны дуу оруулагч жүжигчин Алтанчимэг байна. За, та бүхэндээ маш гоё бүтээгдэхүүний талаар хэлэх гэж байгаадаа үнэхээр баяртай байна. Одоо бид нар шиг өдөр бүр одоо маш завгүй ажилладаг, байнгын суугаа ажилтай жүжигчдэд маш таатай нэг юм гоё шинэ бүтээгдэхүүн гарч ирээд тэгээ өөрөө хэрэглээд үр дүнтэй байсан учраас та бүхэнд санал болгож байгаа шүү. Энэ маань болохоор энэ капсултай өдөр уун, шөнө уун. Яагаад өдөр шөнийх байгадаг вэ? Тураадаг бүтээгдэхүүн. Энэ бол шулуухан хэлэхэд тураадаг бүтээгдэхүүн. Бид нар шиг өдөржин ачаалалтай байнга суудаг хүмүүст бид нарт одоо энд тэнд очихоор хөдөлгөөний дутагдaltaй гэдэг онш бол хамгийн түрүүнд байдаг. Гэвч миний сүүлийн үед одоо энэ онш маань багасны давуу тал энэхүү бүтээгдэхүүнтэй найзалснаас хойш сарын турш өөрийнхөө бие дээр мэдэрсэн бодит жин хасалтынхаа тухай та бүхэнтэйгээ хуваалцах гэж байгаадаа маш их баяртай байна. Дээрэс нь бид нар нөө жүжигч чинь ингээд маш их ингээд кинондоо дуу оруулаад дүрдээ ороод стресстэй одоо орой ингээд магадгүй өдөр ажиллаж байсан дүрийнхээ талаар бодож маш их стрессддэг бол энэ шөнийнхөө капсулаас нэг ширхгийг уугаад унтахад нойр маш сайн хүрдэг, маш сайн амраадаг, өдөрт идсэн бүтээгдэхүүнийг шатаадгаараа давуу талтай. Олон үгээс илүү өөрсдөө биеэрээ мэдрээд үз. Тэгээд жин хасна, эрүүжиж, жин хасч тураадаг бодит бүтээгдэхүүнийг хуваалцаж байна. Энэхүү Элба бүтээгдэхүүн маань одоо яг ингээд 3 сарын хэрэглээ байхгүй ингээд хоёуланг нь хэрэглэхэд одоогор бол би 25 хоног хэрэглээд 6 ил хассан байгаа. Яг бодитоор 3 сарын дараа 18 хил хасаад тэгээд эргээд та бүхэндээ өөрийнхөө хассан жингээр эргээд уулзацгаая. Баярлалаа бүсгүйчүүдээ, энийг бодитой гоё бүтээгдэхүүнийг авч хэрэглээрэй. Үргэлж өдөр бүр Элва надтай хамт. Өдөр шөнөгүй дасгал хийж хоолоо хорьсон ч жин буурахгүй байна уу? Элва 24 бол өдөр шөнийг хамарсан хос найрлагатай тураах систем юм. Өдрийн капсул нь хоол боловсруулалтыг дэмжиж гэдэс цэвэрлэдэг бол шөнийн капсул нь тайван унтуулж өөх шатаалтыг дэмжиж шөнийн бодисын солилцоог хэвийн байлгаж өлсгөлөн хянахад чиглэсэн байдаг. Иймээс хамт хэрэглэхэд нэг нь нөгөөгөө нөхөж өгдөг тул үр дүн баталгаатай. Спирулина, L-карнитин нь өөх шатаалтыг дэмжинэ. 50 тэрбум ашигтай бактери нь гэдэсний орчинг дэмжинэ. Мелатонин, ашваганда нь шөнийн тайван нойрыг өгч стрессээс шалтгаалсан жин нэмэлтийг бууруулна. Гарциния хромиум найрлага нь амттан идэх хүслийг хянахад туслана. Тогтмол хэрэглэсэн хэрэглэгчид маань 7 хоногийн дотор л ялгааг мэдэрч эхэлдэг. 3 сарын хосолсон хэрэглээгээр биеийн хэлбэрээ хүссэн хэмжээндээ өөрчлөх боломжтой. Хоёр хайрцаг буюу курс 3 сарын хэрэглээ нь 350 мянган төгрөг, 180 ширхэг. Ердөө хоёр хайрцаг хослолыг уугаад та 12-оос 18 кг хасах боломжтой. Та хэрэглээд үзэхэд үр дүнг богино хугацаанд мэдэрнэ. Та захиалга өгөх бол хаяг дугаар авах тоогоо үлдээнэ үү?